өнөөдөр тулгын цаа асуудал бол яг эдийн засгийн төлөлд эдийн засгийн бас нэг жоохон мөнгө төр орж ирэх нь бол өнөөдөр нүүрсний экспорт байгаа шүү. Нүүрсний экспорттэй бид нар тэр нэг ханг нөгөө мандал гашуун сухад ганц модыг холболт хийх юм бол ядаад нэг 40-50 сая тонн нэмэгдэх боломжтой. Одоо байгаа 30 дээрээ 40-50 нэмэгдэх юм бол нэг хэсэг гайгүй болно. Тэгэхээр энэ дээр зайлшгүй тэр нэг 2 жил 3 жил гэхгүйгээр хэдүүлээ бүх юмаа тавьжгаад ашигтай өмөрөөл хүн бизнес ер нь тийш нь тавьдаг шүү. Тийм учраас тэр лугаан гэж бүх мөнгөө шахаж байгаад бүх одоо засгийн газар хүртэл одоо анхаарч байгаад энэ холбоотуудад хурдан юм байгаа. Маш хурдтай юм байгаа. Энэ дээр гадны дотны хөрөнгө оруулалтыг тат дотоодынхныгоо ичгүү орвол бид нар ерөөсөө л тэгж ажиллахгүй болохгүй. Тэр Deutsche Bank ч нэлээд сонирхолтой байдаг. А манай Улаанбаатар төмөр зам бол ер нь транзит тээвэртэл зориулсан зам шүү дээ. Тэгэхээр Орос хэдтэй. Тэгэхээр энийг бид нар бас ойлгож бус салбар дээр энэ дээр бас нээлттэй ярьж нэлээд гадны хөрөнгө оруулагчдыг татаж ажиллах хэрэгтэй баг. Энэ дээр хүртэл өмнө төмөр замд бас сонирхол ажиллаж байсан энэ төсөл оруулж байсан компаниуд хүртэл байгаа. Энэ дээр онцгой анхаарч ажиллаач. Энэ дээр тэгээд цаашдаа удахгүй хэдүүл нэг захлаан нөгөө эрчим хүчнийхээ нүүрсийг ядаа тэр нэг гат дэрэг зах хурдны гат дэрэг явуулахд тэрэн зөриулдэг тийм нэг захлаа эрчим нэмэх өчнөө боломжууд байгаа шүү дээ. Энэ боломжууд дээр яг энэ тээврийнхаа хуулийн дотор одоо салбар хөвсж явж байгаа энэ сайд эдэр маань яг ингээ бас онцгой анхаарч эхэлж байгаа юм байна. Тэгээ цаашдаа энэ дээр ингээд хөрөнгө мөнгө татсан гадны хөрөнгө оруулалтыг татсан ийм одоо орчин ийм одоо сонирхолтой төслүүдийг бий болгох нь одоо өнөөдөр маш чухал байгаа юм аа. Бусдаар бид нар өнөөдөр тэ нэг дотор салбарын хүндрэлтэй асуудлуудыг хэдүүд ингээл шийдэл яваад болох байх. Тэгээд энэ дээр илүү анхаарч ажиллаарай гэж хүсэж байна. Ер нь бол Монгол улс ганцхан төмөр замтай байсан. Улаанбаатар төмөр зам гэдэг Орос Монголын хамтарсан 55% эзэмшдэг. 1100 км гол зам дээр одоо үйл ажиллагаа явагддаг. Үндсэндээ Улаанбаатар төмөр зам бол монополь байдлаар одоо сүүлийн 49 онд байгуулагдсан цагаас хойш үйл ажиллагаа явуулж ирсэн. За сүүлийн жилүүдэд одоо олон төмөр замтай болсон төрөн бивсэн нэг л одоо суур бүц эзэмшэж нэг л одоо тээвэрлэгчтэй байсан болвол а суур бүц эзэмшэж дөрв боллоо, тээвэрлэгч нь дөрв боллоо. Төмөр зам бардык одоо тусгай зөвшөөрлөлт ажихан гэж 250 гар боллоо. Ингээд үндсэндээ бол төмөр зам дагсан тээвэр төмөр замаар одоо тийм үйлчлэгээ бол маш их хэмжээ нэмэгдэж байгаа. Монгол төрийн бодлого ч гэсэн бас олон төмөр зам барьж байгуулах энэ бодлыг бас хийж хэрэгжүүлж байгаа учраас энэ төмөр замын энэ одоо хэцүү харилцааг өшөө тодорхой болох юм шаардлага үүссэн. Энэ шаардлагын хүрээнд энэ төмөр замын тухай хуулийн шилжсэн нарийн үслийг Монгол улсын засгийн газар одоо бас их хурлаар өргөн барьсан. Ингээд бас яаралтай хилэлцээд энэ асуудлыг хурдан шийдэхгүй бол тодорхойгоо зохицуултгүй тулгымдсан олон асуудлууд байгаад байна. Төмөр замын одоо өнгөрсөн намар гасаа славартай холбоотой, за төмөр замын тээврийн одоо үн тарифтай холбоотой, төмөр замаар одоо суур эзэмшиж байгаа компаниудын хоорондын одоо үйл ажиллагаатай холбоотой, за энэ төмөр замуудыг одоо олон суур эзэмшигчтэй болсонтой холбоотойгоор хийж байгаа тээвэртэй холбоотой олон харилцааг нэгдсэн нэг хуулиар бодлогоор зохицуулахгүй бол үндсэндээ бол сая одоо Баттүмэр гүшүүн хэлж байгаа энэ царигийн асуудал, суур эзэмшиж байгаа асуудлууд энэ дээр асуудал үүсэж байгаа. Тухайлах юм бол одоо суур бүтц эзэмшиж байгаа Улаанбаатар төмөр зам зөвхөн тээврээ хийдэг. За зөвхөн одоо Улаанбаатар төмөр зам монополь байдлаасаа болоод одоо бусд аж ахуй нэгжлэгт одоо үндсэндээ бол асуудлууд үүсдэгэ. Тийм болохоо үүнийг одоо шийдэх зохицуулах ийм шаардлагууд байгаа. Бид нар Монголын төмөр зам Зүүн Баян 5-7 чиглэлийн төмөр зам барьчлаа. Энэ дээр тодорхой үн тариф тээвэрлэлтийн бодлого тусдаа гашуун сухатын төмөр замдаа тусдаа ханги бандлын төмөр замдаа тусдаа ийм одоо бодлогууд байгааддах юм бол одоо болохгүй байгаа. Тийм болохоо одоо ийм шаардлага үүсэж байгаа. Үүнтэй холбоотойгоор тээврийг задлах үндсэндээ суур бүтц эзэмшигч нь тээвэрлэгч байхгүй байя. А суур нэг компани байх юм бол тусдаа аж ахуй гэж болгож салгаж одоо хувааж задлая. Ингээд одоо бас төмөр замын энэ тээврийн үйл ажиллагаанд тодорхой хэмжээгээр одоо монополийг задлах, а нөгөө талд бас өрсөлдөөнийг бий болгох ийм зорилгоор үндсэндээ бол суур бүтц эзэмшигч тээвэрлэгч хоёрыг тусдаа аж ахуй гэж байхаар оруулж ирсэн. За олон тусгай зөвшөөрлтэй аж ахуй нэгж байна гэдэг дээр бол хуучин бол төмөр замын зөвхөн ганцхан Улаанбаатар төмөр замын төмөр замтай байх үед л бол тэрнээ салаа төмөр зам терминалууд эзэмшдэг компаниуд өөрсдийнхөө жижиг одоо тусгай зөвшөөрлөд үйл ажиллагаа явуулдаг байсан бол сүүлийн жилүүд баригдсан 800 одоо 70 гаруй км төмөр замыг барьж байгуулахад олон аж ахуй нэгж зөвшөөрөл авсан. Энд одоо үндсэндээ бол үйл ажиллагаа төмөр замын бүтээн байгуулалтын ажилд олон аж ахуй нэгж оролцуулах ийм шаардлага байсан учраас тусгай зөвшөөрлөд олгогдсон байх. А мэдээж тусгай зөвшөөрлөхөд байгаа хуулийн дагуу хууль зөрчихгүй үйл ажиллагаа явуулж байвал энэ аж ахуйн үйл ажиллагаа явагдана. За төмөр замын бүтээн байгуулалтын ажилтай холбоотой цар хүрээнд хумигдах зам уу бас үйл ажиллагаа хуулийн хүрээнд явуулах бол тусгай зөвшөөрлөө эзэмшэнтэй цорох. Энийг бол үндсэндээ бид бол үндсэндээ бизнесийг чөлөөтэй байх энэ зарчмын хүрээнд бол цаашдаа зохицуулагдаж явна шаардж байгаа. Мухар төмөр замуудын тухайд бид төмөр зам маш хурдан барьж байгуулахын чухал гэдээ үндсэндээ бол гашуун сухатын төмөр зам
Хангийн мандлын төмөр зам гэх төмөр зам нь хурдан хугацаанд барьад байгуулагдсан. Гэтэл одоо энэ төмөр зам дээр ачаа бараа тавьж хамгийн гол нь уул уурхаан бүтээгдэхүүн ялангуяа одоо экспорт юм орлого нэмэгдүүлэх юм зорилгоор төмөр замууд барьж байгаа. Монгол улс эдийн засгийн хэрэгтэй гэдэг үүднээс. Гэтлийн төмөр замуудыг бол хурдан хугацаанд нэг хятадын төмөр замтай холбох хил холболтын төмөр зам, хил холболтын одоо тий энэ холболтын төмөр зам дээр тээвэрх вагон зүтгүүр энэ асуудлыг хамтдан зэрэг яваагүй цуулаад явцсан үнцэндээ. Энэ бол бас өмнөх одоо бас алдаа юм байл бидний. Уулын төмөр зам барьж явах явцдаа холболтын төмөр замын асуудлыг зэрэгцээд явж явах хэрэгтэй байсан. Төмөр зам барьж явах явцдаа вагон зүтгүүр түүн дээр тээвэрхэх вагон зүтгүүр асуудал давхар зэрэгцээ яриа шийдэж явах хэрэгтэй байсан. Гэтэл энийг зэрэгцүүлж яваагүй учраас үндсэндээ бид нөгөөдөр энэ төмөр замууд барьсан мөртлөө экспортод ачаа бараа гаргаж чадахгүй байна. Төмөр зам барьсан мөртлөө дахиад энэ төмөр замдаа юу төрийн өмчийн компаниудын одоо зүтгүүр вагон дутагдталтай байна. Тийм болохоор одоо Монгол улсын засгийн газар зам тээр хөгжлийн яам бас энэ асуудалтаас онцгой анхаарч яаралтай одоо шийдэхээр ажиллаж байгаа. Энэ жилдээ бидний холболтын төмөр замууд, хангийн мандлын холболтын төмөр зам, гашуун сухат ганц модны холболтын төмөр зам, шивэ хөрөнгө холболтын төмөр зам, хөөт бичгтээ одоо холболтын төмөр замуудыг хурдан хугацаанд хятад улсын засгийн газартаа хилэлцээр хийж энэ асуудлыг шийдэхээр одоо ажиллаж байгаа гэдэг танд бас хэлье. Царигийн тухайд ер нь бас өргөн нарийн цариг гэдээ ярьдаг. Төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогод 2010 онд тусгсан энэ бодлого дээр бол хил рүү чиглэсэн экспортын чиглэлтэй бомтос хил рүү чиглэсэн төмөр замын царигийн асуудлыг улсын хурл шийднэ засгийн газар өргөн барьж гэсэн заалт байдаг. Өөрөөр одоо Монгол улсын төмөр замууд бол өргөн царигтай гэсэн ийм одоо бодлого явж байгаа. Энэ бодлогын хүрээнд өргөн төмөр замууд бол баригдаж тэр нарийн зам одоо бомтос хил рүү чиглэсэн бом юу тий уурхагаас бомт руу чиглэсэн төмөр зам бас нарийн цагаар баригдаж болох тийм шийдвэрүүд урд нь засгийн газар гаргасан байдаг. Энэ гаргасан шийдвэрүүд өнцөөлийн системээр очиод одоо хүчингү болсон. Үүнтэй холбоотойгоор өргөн царигийн төмөр зам бол баригдсан. Нэгэнтээ өргөн замын төмөр зам баригдсан учраас хятадын төмөр замтай бас ачаа бараагаа хурдан шуурхаа хүчинд одоо тийм шилжүүлэн очихын тулд бид нар бас өргөн нарийн терминалуудыг барьж байгуулах ажлыг бас хийж хэрэгжүүлж ийм байдлаар үндсэндээ бол өргөн нарийн хиллийн бомт төр өргөн нарийн одоо царигийн одоо терминалуудыг барьж байгуулах ийм шийдлээр одоо асуудлыг шийдэхээр явж байгаа. Ажиллаж байгаа. Төмөр замын энэ тээврийнхэн салбарынханд нэг асуудал одоо том тулгарна. Том асуудал тулгарна. Тэгэхээр нэг сая би тэр мэдээлэл сонслоо шүү дээ. Хувийнхэн 80,000 хувийнхэн сайда. Хувийнхэн 8750 ширхэг вагон оруулж ирсэн гэж байна. За усад 3290 гэвөө тийм вагон байдаг гэж байна. Энэ хувийнхэн маань мэдээж зах зээлийн энэ эрэлтийг харгалзаад гадны татнаас олон вагон авчирч байгаа, захиалж байгаа, захиалах гэж байгаа. Тиймээс цааштай хідэн вагон ямар үнэтэй тэр тээвэрлтийг хийх юм бэ гэдгийг манай салбарынхаа нэг зөв тооцож гаргахгүй юм бол баахан хувийнхэн баана эн чинь Монголын л хөрөнгө. Баахан вагон авчирдаг, тэр нь явдггүй. Явуулахын тулд баахан одоо албан тушаалтнуудаа ярьдаг хөөрдөг ингээд нэг эц төгсвөлгүй тийм маргаан нэг Монголын мөнгө төгрөг саадсан гацсан асуудлууд орно. Тийм учраас та нар маань нийт одоо ингээд хоёр ихний одоо жилийн дараа юм уу 6 сарын дараа тэр нэг хоёр гарцсан маань гашуун сухад ганц модын холболт, ханг мандлын холболтууд хийгдсэний хийгдэх хүртэл хідэн вагоо явах юм. А тэрний дараа хідэн вагоо явах юм бэ гэд энэ тооцоогоо гаргаад хувийнхэн тэдийн ярианы вагоо оруулж ирэх боломж байна. Им үнтэй явах юм а гэдэг нь ил тод гарахгүй л ил тод. Юм бүхэн ил тод байх юм бол хувийнхэн төртл амар. Хувийн хвшлийнхэндээ тэгээд ил тод гаргаад хэдэн вагоо явах юм байна гэдэг нэг хэлээд нэг зөв ойлголт өгөхгүй бол энэ дээр бид нар яаж хийж байгаа зохицуулаа явчна гэсэн тийм их баахан дэми хөрөнгүүд дэми вагонууд авчрах ба энэ дээр онцгой анхаараад энийг сануулах гэсэн юм.